Энэхүү хутгагчаар ногоо, ургамал, жимс жимсгэнд бэсэлгийг хурдан хугацаанд хэрчинэ. Мөн тогоор ажилдаггүй гэдгээрээ онцлогтой. Хоол хийх аргыг хөнгөвчлөх зорилгоор бүтээгдсэн ногоо хэрчигч нь салса, чутни, соус, хүнсний ногоо бэлтгэх гэх мэтийг хийхэд тохиромжтой. Зээвэрдэггүй ган эртэй, түргэн, ашиглахад хялбар, халдваргүй суурьтай, 900 мг-ийн хэмжээтэй, цэвэрлэхэд хялбар, аюулгүй байдлын түгжээний системтэй. Харин энэхүү ногоо хэрчигч нь бүхий л төрлийн хүнсний ногоо, жимс жимсгэн самрыг хэрчихэд зориулагдсан. Онцлог шинж чанар, зээвэрдэггүй ган эртэй, халдвардаггүй суурьтай, угсарч, задалж цэвэрлэхэд хялбар, сав ирийг салгаж авах боломжтой тул цэвэрлэхэд амар. Татахад хялбар загвартай, 650 мг-ийн хэмжээтэй. Хагаршгүй хуванцар материалаар хийгдсэн авсаархан тул аялал зугаалганд авч явахад тохиромжтой ахуйн хэрэглээнд зориулагдсан бүтээгдэхүүн юм а.